Эрхэм үзэгчид ээ, бид хотын төвийн төв хэсэгт байрлаж байгаа элит орон сууцны талаарх мэдээллийг түрүүчийн дугааруудаараа хүргэж байсан билээ. Тэгвэл энэ удаад элит орон сууцны төслийн ахлах Алтангэрэлтэй уулзаад байна. Тэгэхээр Алтангэрэлээс юуны түрүүнд, тийм ээ, элит орон сууцны маань байрны захиалга хэр үлдээд байгаа вэ? Мөн түүнчлэн барилга өгсрэлтийн ажил хэр явагдаж байгаа гэдэг талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэнэ. За, сайн байцгаана уу. Алтай Construction-ы элит орон сууц маань хотын төвийн үнэ цэнэ бүхий байршилд баригдаж буй тансаг зэрэглэлийн орон сууц гэдгээрээ онцлог давуу талтай орон сууц байгаа. Барилгын маань ашиглалтанд орох хугацаа тун төгсөн байгаа. Одоогийн байдлаар барилгын явц бол өрөлгийн ажил үндсэндээ дууссан. Өрөөний зохион байгуулалт бас хийгдсэн байгаа. Зөвхөн одоо засал чимэглэлийн ажлууд бол хийгдэж ашиглалтанд орох хугацаа бол төгсөн байгаа. Тий. Одоогийн байдлаар бол 156 м квадраттай 4 өрөө байр, 192 м квадраттай 6 өрөө байрнууд үндсэндээ үлдчихэд байгаа. Тийм ээ. За, баярлалаа. Бидэнд маш хэрэгтэй мэдээллийг хүргэсэн Алтангэрэлдээ маш их баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, хамгийн гол нь энэ Улаанбаатар хотын зүрхэн хэсэгт байрлаж байгаа элит орон сууц маань маш цөөхөн үлдсэн гэдгийг бас танд дахин дахин сануулъя. За, тэгээ та энэхүү орон сууцыг сонирхож байвал Master Properties компани төслийн ахлах Алтангэрэлтэй холбогдож болох юм байна.